Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны өнөөдрийн уралдаанаар төрийн өндөр албан тушаалтны зэрэг зэндаа түндээ адилдах төрийн албан тушаалтны зэрэглэлийг шинчлэн тогтоох тогтоолын төслийг хэлэлцлээ. Шинээр батлагдсан шүүхийн захиргааны тухай хуульд шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга нь бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ засгийн газрын гишүүнтэй адил байхаар заасан билээ. Тиймээс төрийн өндөр албан тушаалтны зэрэг зэндаатай адил байх, түндээ адил хангамж, цалин хөлс бүрэн эрхийг эдлүүлэхийг төрийн албаны зөвлөлд дэмжсэн учраас уг тогтоолын төслөөр төрийн албан тушаалтны зэрэглэлийг шинчлэн тогтоох оруулжээ. Энэ тогтоолын төслийг дэ хэн санаачлах гэж байна? За нөгөө нэг алдартай шүүхийн шинжилгээ дагагийн нэг гол юм нь өнөөдөр бидний хэлж байгаа байхгүй юу? Тэгээ шүүхийн шинжилгээ араас орж ирж байгаа юм нь юу юм бэ гэхээр нөгөө улсуудын цалин хангамжийн тухай асуудал орж ирж байгаа байхгүй юу? Хуучин бол бид шүүхийн ерөнхий зөвлөлийн чинь сайд нь юм уу ерөнхий шүүгч даргалал элдв цалин хангамжгүй ингээл яваад ирсэн шүү дээ. Тэгээ шүүхийн шинжилгээр ингээд ерөнхий зөвлөлийн дараа дөрөнгө гишүүнээс бүрдэн ер нь орон тооны байна гэд. Тэгээ тэнийх нь ард талд төрийн өндөр албан тушаалтны зэрэг зандаатай адилхан байна, бүр сайдтай адилхан байна гэж оруулсан. Одоо Монгол улс дахиад ингээд 5 сайдтай болж шүү дээ. Баталсан хуулийг хэрэгжилтийг л өнөөдөр ярьж байгаа. Түүнээс шинэг бол одоо нэг гишүүн ч юм уу нэг хүн санаачлаад нэг одоо албан тушаалтнд тусгай хангамж эдлүүлэх гэж байгаа ус. Бид тэр хуулийг байнгын төрийн байгуулалт байнгын оронд дарга болсон шүү дээ. Хүний үгэн дээр комент хэлдэг хин юм бэ? Би үгээ хэлж, би асуугаа, би үгээ хэлсэн. Би танаас асуугаа. Би тэр усудаас асууж байна. Байнгын оронд дарга болсноо юу гэж бодоод байгаа юм? Юм болгон дээр комент хэлдэг. Чи тэгэж хэлж болно, чи ингэж хэлж болно гэд. Юу юм бэ? Би надад байнгын оронд дарга чичнэ жил хийсэн. Би тэгж байгаагүй. За би одоо бид нар чиний үгээр явах юм ааши. Би бол хурл удирдах гэж шүү. Хурл удирдах гэж хүний үгэн комент хэлдэг. Тоо ёсигээр л улс төр юм бол улс төр хийснээ гэж. Чи өөрөөр юу гэсэн үг вэ? Улс төр гэж байгаа байхгүй юу? Чи битгий комент хэл. Би өөрөө гишүүний үүд хаана хинээс юу асуухаа мэдчихэе. За тэгвэл шүү дээ. Хүн болгоноороос комент хийдэг юм бэ? Өнөөдөр протокол бичигдэж байгаа. Байнгын орооны даргаас асууж байгаа гэдэг өөрөө асуусан шүү дээ. Би тэгээ хариулах юм байгаа биз. Яг шүү дээ. Би тэгээгүй шүү дээ. Өөс та нар юу болж байна? Хоёр хайр сонссноо би тэгж асуугаагүй шүү. За дэмжих нь бол гацаа байхгүй. Зөв юм байна. А дараа нь бид нар процессын алдаанд ороод хэн ч үл санаачлан мэддэхгүй нэг тогтоолыг их хурл руу орно гэдэг бол бас хариуцлагагүй үйлдэл болох гэдэг юм л да. Ямар нэгэн улс төрч шүүхийг яаж ажиллахыг шийдэд байна гэдэг үгнээсээ бол дээд шүүхийн ерөнхий шүүгч рүү шилжүүлсэн. Дээд шүүхийн ерөнхий шүүгч рүү шилжсэн чинь шүүхийн дотоод хараат ус бидаасан байдал өөр алга болсон. Одоо бол дээд шүүхээс ямар чиглэл шийдвэр гарна бүх шатандаа тэм шийдвэр гарчих эрсэл авил үнэхээр бодиттой болчиход байна гэдэг үгнээсээ энэ хуулийг санаачлаад одоо ч баг 2 жил боллоо шүү дээ. Тэгэд шүүхийг ямар нэгэн байдлаар дотоод болон гадаад их усрээс ингэж анги дээр бидалгын ажиллахын тулд гадны туршлага ямар үүд юм бэ гэхээр шүүхийн ерөнхий зөвлөлд шүүхийн захиргааг мэршүүлдэг юм байна. А шүүхийн захиргааг мэршүүлээд шүүхийн захиргааны дээд байгуулгын шүүхийн ерөнхий зөвлөл гэдэг байдлаар хийчих. Үндсэн хуулийн дээр шүүхийн ерөнхий зөвлөл гэж угаасаа зохион байгуулалт байж байна. Тэгээ энэтэй холбоотой хууч орон тооны бус байсан зөвлөлийг нь орон тооны болгоё гэдэг зөвлөлийн гишүүд болгосон тав болгосон. А хавсарч гүйцэтгэсэн шүүхийн ерөнхий зөвлөлийн даргаыг бол орон тооны болгож мэрсэн байдлаар ажиллах болцоотой болгож өгсөн. Энтэй холбоотой төсөв мөнгө бол төсөв суудсан байж байгаа угсаа. Гэхдээ уг тогтоолын төсөл нь процедурын хувьд буруу байна гэж байнгын орооны гишүүд үзлээ. Хууль тогтоол санаачлах эрх нь хуулиар ерөнхийлөгч улсын хурлын гишүүн засгийн газраас өөр субъектэд байхгүй учраас эрх бүхий субъект нь уг тогтоолын төслийг санаачлан байнгын ороогоор хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн учраас тогтоолын төслийг хойшлууллаа.